үйлчилгээ, урлаг, соёл, спортын арга хэмжээг 50% дүүргэлттэй нээж байна. Ингэхдээ 3 дугаар тунд хамрагдсан байх шаардлага тавьж байгаа. За үзэр үйлчилгээний 15 газар татгалзуулалтын цэг ажиллуулахаас гадна 3 дахь тундаа хамрагдаагүй иргэдээс заавал шинжилгээ авч үйлчлэх шаардлага тавьж байна. Тэгэхээр засгийн газар зорилт бүлгийн иргэд 50-аас дээш хувийг 3 дахь тунд хамруулснаар халдварын улбар шарт төвчнөөс шарт төвчнө чилжих зорилт тавиад байна. Өнгөрсөн цар тахлаас үүдэлтэй хатуу хөл хорог 6 удаа тогтоож улсын эдийн засаг 2 удаа хасах үзүүлэлт рүү орчихсан. Тэгвэл энэ жилийн тухайд ковидгүй зуныг авчирч чадаагүйч хатуу хөл хороо тогтоолгүй өнөөдрийг хүрч чадсан гэдгийг засгийн газрын тэргүүн онцолж байна. Цаашид хатуу хөл хороо тогтоохгүй харин эдийн засгийг хэрчимжүүлж хувийн ивчлээ дэмжин ашиглана гэдгийг хэлж байгаа нь энэ хүрээнд үзэр үйлчилгээний газруудыг өнөөдрөөс 50% дүүргэлттэй нээж байна. Харин үйлчилгээ авах иргэд бүрэн тундаа хамрагдсан байх ёстой гэсэн Бид нэр 11 сарын 1 буюу өнөөдрөөс эхлээд үзэр үйлчилгээнд хамрагдаж байгаа. Зам он одоо чөлөл даяр ёслолын болон одоо үйл ажиллагаанд хамрагдаж байгаа иргэдэд бид нар мэдээж одоо төр хүчилсэн шинжилгээ одоо өгөх юм шаардлагыг тавьж байгаа. За төр хүчилсэн шинжилгээ бол өөрөө одоо 20 сая төгрөний төлбөртэй байгаа. Яг тэр өөрийнх нь одоо үнэн тэр зам он эрүүл мэндийн салбарыхныг бид нар зохион байгуулад үзэр үйлчилгээ болон одоо бусад салбарууд дээр бид нар явуулын одоо вакцинжуулалтын цэгийг ажиллуулахаар болж байгаа. Нэг үгээрлэл иргэд сонголттой очоод шууд вакцинжуулалтандаа газар дээр нь хамрагдах энэ боломжоор одоо бас бидний хувьд эрүүл мэндийн яам одоо зохион байгуулахын зүйтэй юм а гэдэг энэ агуулгаар хандж байгаа. Дархлаа сэргээх тун буюу 3 дугаар тунд хамрагдсан иргэдийн 99% нь халдвараас хамгаалагдж байгааг мэрэгжлийн хүмүүс хэлж байгаа маа. Өнөөдрийн байдлаар 412 мянган иргэн буюу нийт зорилттой бүлгийн иргэдийн 23% нэмэлт тундаа хамрагтаад байна. Тиймээс нэмэлт тунгийн хамрагдалт муу байгаа тул үзэр үйлчилгээний газрууд 2 тунтаа иргэдээс шинжилгээ авах ажлыг хийх юм аа. Энэ 11 сард бол урлагийн ойролцоогоор 15 тоглолт болно гэж тооцоолт хийсэн байгаа. За төрөвчлсэн шинжилгээ бол төлбөртэй авна. За тухайн байгууллага нь өөртөө зохион байгуул. За тийм учраас энэ төрөвчлсэн шинжилгээ заавал эрүүл мэндийн ажилтнаа заавал авах шаардлагагүй юм бол. Тэр зааврынхан дагуу авахд ямар нэгэн тийм заавал мэрэгжлийн хүний оролцоо шаардлага байхгүй. Вакциныг бол өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд улсын Улаанбаатарын хэмжээнд явуулын 6 баг суурин 45 цаг ажиллаж байгаа. Тийм учраас энэ 15 урлагийн тоглолт болоход бас тодорхой зохион байгуулалт хийгдээд хийлгээд энэ хүмүүсийг тэнцээ тухайн үзэр зохион байгуулах газар нь зохион байгуулалтуудыг хийгээ вакцинжүүлэхэд бол ямар нэгэн тийм ачааллын хувьд бол асуудал гарахгүй байх. Цаашид COVID-19 халдварын шинэтгэлийн мутацт вирусын давалгаа үүсэх эрсдэлтэй. Тэгвэл хүн амын 30-50% нэмэлт тунгаар дархлаажуулснаар шин давалгааг хохирол багтаа даван гарах тооцооллыг эрдэмтд хийжээ. Тиймээс засгийн газар нэмэлт тунг хэрчимжүүлэх ажлыг шуурхалж байгааг онцолж байна. Зорилттой бүлгийн иргэдийн 50-аас дээш хувь нь дархлаа сэргээх тунд хамрагдсан тохиолдолд одоо байгаа бүх нийтийн бэлэн байдлын улбар шарт төвшинг, шарт төвшинг шилжүүлэхээр төлөвлөд байна. Вакцинд хамрагдах ёстой зорилт бүлгийн иргэдийг бүрэн дархлаажуулах хэмжээний вакцины нөөц байгаа гэдгийг салбарын сайд хэлж байна. Өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд 2.8 сая тонн вакцины нөөц байгаагаас дийлэнх нь Pfizer вакцин гэж байна. За вакцины нөөц хангалттай дээр им имлэгийн хэрэгсэл тариурын хомсдол үүсээгүй гэдгийг эрүүл мэндийн сайд онцоллоо. За энэ сарын 1, 2, 3-ны өдрүүдэд бүгд найрамд тослонгос усаас онгоцоор им имлэгийн хэрэгсэл ирэхээр болсон байна. За эрүүл мэндийн амнаас эмнэлгүүдэд 1-2 сарын им хэрэгслийн нөөц бүрдүүлэн ажиллах чиглэл өгчээ. Урд хөрш хилээ хасантай холбоотойгоор зарим төрлийн жимс нарийнгооны хомсдол үүсч барилгын материалын үнэ 2-3 дахин нэмэгдэн таазандаа тулаад байгаа маа. Үүний хажуугаар халдвараар өвдсөн иргэдэд өгч байгаа зарим төрлийн имбилтмэл туслын шингэн дууссан хомсдол үүссэн гэх мэдээлэл цэцэгдэж байна. Энэ талаар салбарын сайдаас тодруулахад им имлэгийн хэрэгслийн хомсдолд ороогүй туслын шингэний 14 хоногийн нөөц байгаан дээр бүгд найрамдах солонгос улсаас шуурхай татаа авалт хийж байгааг хэллээ. Зайн тэнжин цаатсан байгаа им имлгийн хэрэгслийг яалтаа дотн авах тэвэл логистикийн асуудлыг шийдэж заавал тэнжин ирээн гэхгүйгээр жинийн болон одоо бусад агаарын тээвэр болон бүгд найрамд солонгос усаас бас тээвлэхийн асуудлуудыг зохион байгуулад байна. За мөн одоо 11 сарын 1, 2, 3-нд бас энчанаас онгоц ер нь энчаас тодорхой хэмжээний им имлгийн хэрэгслүүдийг тээвэлж авчирч байгаа.
Бүгд найрамдах хятад ард улс ирэх 2-р сар зохион байгуулах өвлийн олимпиас нь хилэн нээхгүй ах магадлалтайг гадаад харилцааны сайд мэдгэцсэн. Тэгвэл тус улсад халдварын тохиолдол бүртгэгдэхгүй болсноос хойш 21 хоногийн дараа хилэн нээн гэх байр суурь илэрхийлсэнийг засгийн газрын тэргүүн онцлон мэдгэтлээ. Тиймээс эрүүл мэндийн яам шаардлагатай имлэгийн хэрэгслийн 1-2 сарын нөөц бүрдүүлэх чиглэлийг имлэгүүд олоод ханган нийлүүлэх байгууллагуудад өгсөн байна. Ерөн бол өндөржүүлсэн бэлэн байдлын хүрээнд ажиллаж байгаа. За тийм ч учраас эрүүл мэндийн яамнаас эрүүл мэндийн байгууллагуудыг 1-2 сарын имлэгийн хэрэгслийн нөөцийг бүрдүүлгэсэн тийм албан даалгавар өгсөн байгаа. Энэ хүрээнд бас имлэгийн байгууллагууд эрүүл мэндийн тусламж үзүүлж байгаа эрүүл мэндийн байгууллагуудад бас одоохон хараахан хомсдол үүсчээгүй байна. Цахим сүлжээн туслын шингэн буюу натрий тасалдаж эмнэлгүүд өвчтнөөсөө нэхэж байна гэх мэдээлэл цацагдж байна. Тэгвэл манай дотоодын үйлдвэр туслын шингэний 70% хувийг хангадаг тул хомсдол үүсэхгүй гэдгийг аль бисар мэдгэтлээ. Гэхдээ хилгээлийн асуудлаас үүдэлт жирийн үйшиг үйлдвэрлэл явах боломжгүй байгааг салбарын сайд мэдгэж байна. Энэ ажлын хэсгийн хүрээнд шийдвэрлэл явж байгаа. Ковидын дараах нөхөн сэргээх эмчилгээг тухайн биеийн байдлаас шалтгаалan зайшгүй хийхийг эмч мэрэгчлэнүүд зөвлөх болсон. За ковид-19 халдвар эдгэрсэн ч пост ковид синдром буюу ковидын дараах хам шинж 6-12 сарын турш хүний биед үржлэх боломжтой. За тэгвэл үүнийг зарим эмнэлэг шин төрлийн аппарат болон уламжлалт эмчилгээгээр эмнэж байна. За эмчилгээний дараа өвчтний биеийн байдал богино хугацаанд иргэд сэргэж байгааг эмчнэр хэлж байна. За коронавирусын халдварын амьсгалын эргэн тогтолцоог их эргэмтэйж фиброз үүсгэж байгааг эмч мэрэгчлэнүүд хэлж байгаа. Амьсгалын өртөл хөрхөн санагдаа. Хүчил төрөгчөө хангалттай авч чадахгүй байх гэсэн үг юм а. За тиймээс эдгээр зөвөрийг богино хугацаанд арилгахад оргил оршин суулийн дэргэдэх Монгол Солонгосын эмнэлэг хүчил төрөгчийн өндөр даралтад эмчилгээг хийж эхэлжээ. Даралтыг бол одоо энэ ердийн атмосферийн даралтаас хамаагүй хүчтэй 1.5-аас атмосферийн 20 паскал даралтаар хэвтэй байна. За доторх нь бол дулаахан чийгдэг хүний юунд амьсгалын орчин. Уушгинд хүчил төрөгчийн солилцоо, агарын солилцоо явагдаж чадахгүй хэцүү байгаа юм тэгэл уушгины одоо эмфизем байна. Уушгины хатуур давсан байдал болно. Ковидын дараа одоо энэ нөхцөл байж байна. Агарын солилцоо мэрхэж байгаа үед бол хүчил төрөгчийг хүндэр даралтаар нэвчүүлж бие махбодөгчөө нэгсэв. Ер нь бүх төрлийн өвчтөнд ягаад гэвэл хүчил төрөгчөл өөрөө бие организмд бол маш чухал хэрэгтэй шүү дээ. За ковид төрөвдөд эдгэрсэний дараа уушиг болон зүрх судас сэтгэц мэдрэлд нөлөөлөх зөвөрүүд нь 6-12 сар хүртэлх хугацаанд үргэлжлэх аюултай. За иймээс ковидын дараа уламжлалт эмчилгээ үр дүнтэй байгаа юм. За тэгвэл лессил эмнэлэг уламжлалт эмчилгээний багц гарган ковидын дараа хам шинжтэй өвчтнүүдийг авч эхэлсэн байна. Бид нөгөө нэг ковидын үед антибиотик ихээр хэрэглэж байгаатай холбоотойгоор вирусуд маань цусан дөөрөө өвхөктэй токсин ялгаруулдаг. Тэр маань цусыг давхар өртгөрүүлээд байгаа. Дөнгөж бидний цусны эргэлт өтгөн байна. Давхар цусныхаа ханы гимтэйгээд байна. Тэгэхээр энэ шинж тэмдгүүд маань илүү их илрээд байгаа юм. За дөнгөж бүхэн биений шарт тустай барай. Үүний дараа болохоор бомб тавигдана. Дараа нь болохоор зөгийн балта татлага хийгдэнэ. Үн дээрээс нэмээд болохоор бид нэмэлтээр эрдэс бодис нөхөх, дархлаа дэмжих, ядаргаа тайлах туслыг явж өгч байгаа. Тэгэхээр ерөнхийдөө энэ үйлчилгээнд орсноор богино хугацаанд эрүүлжүүлнэ гэсэн үг. За ковидын халдвар эдгэрсэн чи зүрх тэлсэх, бүрэн гүйцэд амьсгалахгүй байх, бөөр өвдөх, сэтгэц мэдрэлд нөлөөлж тэнэгрэл үүсгэх зэрэг олон шинж тэмдэг үзүүлж байгаа юм а. Тиймээс халдвар төртөд эдгэрсэн чи мэрэгжлийн эмчэд хандан нөхөн сэргээх хэмчилгээг биеийн байдлаа тохируулан заавал хийх хэрэгтэй. Ингэснээрээ дараа дараагийн хүндрэл эрсдлээ сэргийлнэ гэдгийг эмч мэрэгчлэнүүд зөвлөж байна. Эрүүл мэндийн салбарын ололт амжилттай мэдээ байна.